Замбай цаана чухал амжилт сургалтын төвөөс чухал амжилт пэйжээр та бүхэнд дамжуулаад сургалтын төвийн талааруулаад сургалтын гатлаар мөн боловсрогчдын гатлаар мэдээлэл хүргэдэг билээ. Тэгэхээр энэ удаагийн явуулгын нэвтрүүлэгтээ чухал амжилт сургалтын төвийн хүн машин бизнесийн операторч бэлтгэх ангийн багш Ариун Баяргаар оролцож байна. Тэгэхээр таны өнөөдөр мэндийг хүргэе. За тэгэхээр хоёулаа төрүүлээд үзэгчтэй бас өөрийнхөө талаар мэдээллийг авч өгөх юм тийм ээ. Та өөрийгөө танилцуулахгүй юу? За миний хувьд уулуурхаа салбарт алтаа өдөр болон макин арайс хотод хаад экскаватор оператороор ажиллаж байсан. За 4 жил орчим нийтдээ нэр урахад 4 жил ажилласан. За үндсэн мэргэжлийн бодлого хэрэгцээч. За сургууль одоо багш арга зүгээр болоод энэ чухал амжилтыг оруулах болдог зүйлтэй багш арга зүйчэнд явж байна. За тэгээд одоо өнөөдрийн байдлаар чухал амжилт жил гарсан хугацаанд. За тэгэхээр хоёулаа мэдээж хамгийн түрүүнд хүнд машин механизм операторч гэдэг юмныхаа талаар тийм мэргэжлийн талаар бас мэдээлэл өгөх нь зүг байх гэж бодож байна. Тэгэхээр мэдээж хүмүүсийн одоо яг ерөнхий ойлголт гэж байдаг шүү дээ тийм. Ерөнхий ойлголт нь бол мэдээж амьнастай холбоотой эрсдэлтэй хүнд мэргэжилтийг бол хүн болгон бас мэдж байгаа гэж байна. Тэгэхээр яг энэ мэргэжилтийн хайлтч мэдээлэл. За яг манай ангийг энэ сонгож суралцж байгаа залуучууд мэдлэгтэй мэдээж цалин хангамжийн дээр за мэдээж бас уулуурхаа ажлын байрны ярилт хэрэгцээтэй гэж манай ангийг сонгож суралцдаг. За энэгээрч мэдээж цалин хангамж өндөр байхын хэрэгцээгээр хариуцлага мэдээж өндөр нэмэгдэн. Өөрийнхөө брендээр хамгийн гол нь операторыг бэлтгэн гаргахдаа хөдөлмөрийн аюулгүй байдал дээр маш сайн онцлог ажиллах хэрэгтэй шаарддаг. Тэгээд энэ асар өндөр хариуцлагыг арга хийж явдаг. Хүнд үйлдвэрлэлээс хэлбэр. За манай ангийг сонгож суралцж байгаа залуучууд зөвлөхөд бол үнэхээр хүнд машин механикзм байна. Машин механикзм сонирхолтой, дур сонирхолтой бацтай. За мэдээж бас цаашаа сахилга бацтай байх шаард. Цагаа барьдаг. За хичээлдээ ачаал хөгжлөг нэг мөнгөө цаг заваа зарцуулж байгаа бол багшаасаа мэдж байгаа зүйлийг нь авах хийж суралцах хэрэгтэй. Богино хугацаанд сурч байгаа. Ерөнхийдөө бол уулуурхаа дээр бид нэр одоо тэ Улаанбаатар хотын хөдөлгөөнөөр хийж байгаа хямдхан машин барайгууд хэдэн 100 сая хэдэн тэрбум үнэгээр тэлбэр гаргаж байгаа маш өндөр хариуц шаар. Тэгэхээр бид нэр бол хаавыг л нэг төрөл хийж ордог. За тэгээд мэдээж хүнд машин механизмд хэрхэн өндөр бүтэмжтэй ажиллах уу? Цаашлаад техник тойрох үйлчлэг гэх юм байна. За тэгээд энэ ажиллах аюулгүй ажиллагааны зааварчилгаанууд болж хичээл даа. За тэгэхээр дараагийн асуулт нь бол хүнд машин механизм операторч бэлтгэн төлөх бас нэлээдгүй одоо энэ маш олон төрлийн зөвсөр мэдлэгүүдийг тохиол өгөх шаардлагатай болдог тийм ээ. Тэгэхээр энэ тал дээр бас яг сургалтын тань тоглох хүмүүстээ одоо яг сая хэлсэн шүү дээ хаптаас уснуулах шаардлага ч гардаг. Тэгэхээр сургалтын талаас төвч мэдээлэл. За манай сургалт бол яг 1 сарын хугацаанд 4-7 хоногийн хугацаанд явагддаг. За эхний 1-р 7 хоногт болохоор хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ухааны төлөвлөлтөд ордог. За энэ дээр яг машин механиктай ажиллах аюулгүй ажиллагаа за ажилтны эрх үүр операторын эрх үүр юу вэ? Оператор ямар эрхтэй ямар үүр хариуцлага өгч идэх талаар оруулж өгдөг. За 2-р 7 хоног дээр хүнд машин механикзм гэж юу юм бэ? Уулуурхаанд зам барилгын салбарт ажиллах байгаа чинь тухайн салбарынхаа тодорхой хэмжээнийхээ түүхэн үүсгэлийг өгдөг байх хэрэгтэй. Энийхээ өрөөнд хүнд машин механизмын түүхэн үүсгэл хөгжил за бидгээрээ дотор нь зохион байгуулалт байдаг. За тэгээд дотоод цэцлэгтэй хөдөлгөөр гэдэг хичээлүүд болдог. За 3-р 7 хоног дээр болохоор симулятор дээр ажиллаж хэрэгтэй. За яг энэ нь болохоор виртуал орчин дээр техник дээр эхний хэлний дадлалтаа гарч ирдэг. За өглөө өдөрлөө хувьд бол практик дадлага одоо 30 сар 1-2 сар завсарласан байгаа. За 3 сараас дадлалтаа болоод эхэлчихэ. Тэгэхээр яг одоогийн байдлаар бол хавын хичээл за тэгээд зохион байгуулалтын хичээл за тэгээд симулятор дээр дадлагууд ороод суралцдаг. За тэгэхээр яг одоогийн нийгэмд бол яг уулуурхаа тийм ээ уулуурхаа салбар маань нэлээд хөгжиж байна. Зөвхөн уулуурхаа гэлтгүй бас нөгөө хүн машин механизм мануур барилгач гэсэндээ бас нөлөө үзүүлж байна шүү дээ. Тэгвэл санаа оролцож байдаг. Тэгэхээр яг энэтэй холбоотойгоор та одоо ойлцоор жил гарсан бол багшлаад яаж чухал сургалтын төлөв багшлаад явж байна. Энэ хугацаанд хичнээн нэг ажлын байранд оруулж хичнээн суралцагч төгсөгч магадгүй яг нарийн тоогийн багааг үзсэн бас ойр цагаар тийм ээ дүгнэж. За энэ сая нэг оны эцсийн тайлбар гаргасан 660 гаруй орчим хүүхдийг бэлтгэж гаргасан 16-аас за 18-аас 62 насны 600 гаруй хүмүүс болж бэлтгэсэн байна. За энэс бол яг 50-60% нь ажлын байранд гарсан байна. За ерөөд бас зарим сургалтайгаа холбоотой. Зарим бүр миний барьж байгаа бүдэр том техникийг барьж байгаа. Яг гартын замд бас нэг өндөр залуу манай
Миний ярьж байгаагүй гэдэг энэ 5 сар 4 сар төлөө 5 сар гэсэн залуу маань хэлсэн ярьж байгаа. Энэ бол багтаа шүү дээ. За тэгээд ерөөхдөө суралцж нартайгаа байх холбоотой гэдэг ерөөхдөө нэлээдгүй олох холбоотой ажил юм холбоотой тийм ээ. За тэгэхээр бас яг энэ хүний машин механизм операторч бэлтгэж байгаа багшийн баг тийм ээ. Яг энэ мэдрэлээс өөрөө яасан бэ? Энэ мэдрэлийг бас мэдээж амар хэцүү хүнд хариуцлагатай юм гэдэг сая тайлбарлаад хэлчихээ бас ерөнхийдөө олон мэдж байгаа тийм. Тэгээд давуу сайхан чанарууд нь юу гэх юм яндаг өөрөө өгөөж өгдөг байх юм. За миний хувьд бол 2009 онд хүний машин механизмээс сонгож коллеж сурчсан. Гэсэн угдаа туршлагад коллеж сурчлаа. За тэгээд мэдээж сайхан юм бол олон аав хөө тий аав шиг өвөө шиг найз үеийнхаа олон сайхан залуучтай нэг мөр чигсэн. Нэг дарааш нэг сайхан. Энэ бол хагас зэргийн зохион байгуулалттай дүүгээр хам. Тэр бол аав шиг ах шиг өвөө шиг хүмүүстэй хамтаж тэрс олон зүйлс болж ирсэн. Үүнийхээ зөвөрөг одоо ингэ шууд ажиллах дүүгээр хамтаж хичээл авч. За мэдээж бас санхүүгийн хувьд мэдээж энэ уурлахаас болоод орчихсон. Цалин бол 100%-аар тэр нийлээд зардлах гоо тийм. Тэр сонсогдож байгаа л байна. Нийгмийн бодлоо бошин. Тэгэхээр ажил болгонд шууд тийм ээ бас одоо бас энэ цааны ажил сарагч хариуцлагагүй тийм бас энэ занаар гэж тийм газрууд орж байгаа юм гэж байна. За мэдээж бас томоохон ажил хийж байгаад орж байгаа. Өнөө үнэхээр нэг гарч барьж байгаа залууч ажилласан байна. Сайн мэдээ хэлсэн. Цааны талаас нь харах уу? Нөгөө төсөвчтэй талаас нь харах уу? Яаж харах вэ? Энэ үед энэ мөрчтэй сонгоод одоо өнөөдөр хөшөөлөд хүрсэн байна. Яаштай байх. За тэгэхээр уулзалтаа салбар маань одоо зөвхөн одоо ямар нэгэн тийм ямар нэгэн зүйл хадгалаад явахаас илүү бас бүтээн байгуулах хөгжил үнтэй хүн юм оролцох шүү. Тэгэхээр таны хувьд юм бол түрүүн одоо нөхөрлөлийн хэлжсэн шүү дээ. Тэр болоод одоо маань ажиллажсэн. Тэгэхээр энд ажиллаж байгаа хүн бол яг за ингээд нэг анхаарал ажиллаж байгаа. Ер нь бол яг энэ машин техник хайрсан юм ингээд юм биш үү гэдэг. Шавнартай хандаж ингээд чухалчтай тийм хийхийг зөвлөгөө нь. Гэхдээ яг анх нэг ажлын байран дээр гарахлаар бусад аваар гарах нь багс систем билээ. Ер нь баг бүгд шинээр сууж байгаа ч анхаарал тийцтэй алдахгүй гэж. За тэгээ нэг жилээс ч юм 2 жилээс тийш ажиллаж байгаа. Жохон анзаарахгүй болчих юм уу. Тэгээ өөртөө хэлдэг тохиолдол байж магадгүй бас энэ ажлын байран дээр гарч байгаа асуудал дийлхэн ерөөсөө сонир сэрэн жааснаас байна. Ерөнхийдөө дийлхэн байдаг. Хизээд сонир сэрэн авахгүй гэдэг англи савар. Мэдээж ажлын байран дээр ажиллаж байгаа юм. Цаг хугацаанд амардаг. Тэгэхээр чи ажил хийсэн байна. Тэгээд ажиллах хэрэгтэй. Яа бид хандлага өндөр техник өндөр хэмжээтэй ажилладаг. Байгаль өөрөөсөө давхар тасрахгүй шүү дээ. Эсвэл харж. Эргээд миний ард миний өөрөө ээж аав ах дүү нэг байгаа гэдэг бодоод тэр хэрүүл үзэж ярих хэрэгтэй. Тэгээ холбогдоод байдаг. Энэ тэр хаах үү бүхэл боохоос салтаар гэдэг бүхэл салтаар манай хүмүүс таа. Үүнийг одоо ярьдаг хэрэглээд гэрээ хэрэгтэй. Өндөр боодохож өөр хүнд үзүүлсэн. Санаар сэрэмж тэр саахгүй байх. Тэгэхээр л анхаарах. Тэгэхээр одоо нийгэм маань хөгжиж байна. Нилээдгүй бол хүмүүс юм мэдээлэл авдаг. Туу хэмжээнүүд маш ихээр болоод сархурын нэмэгдэж байна. Тэгэхээр яг хүн машин бизнесийн операторч маань магадгүй хөдөлгөөний аялалд ирүүлэх юм ажилтнаар давхар суралцах асуудал байдаг. Тэгвэл үүнээс гадна компьютер ч юм уу өөр яг ямар мэдлэгээс асуудал суралцах боломжтой юм бол одоо ингээд бодчих юм бол танд одоо ирээдүйд даваадах юм болов шүү дээ. Магадгүй бас техникүүдийн нөгөө тэмдэглэгээ юмнууд бол стандартаас гадна өөр хэл дээр хэлж байна. Ерөнхийдөө манай залуучуудаа ингээд анх институтэнд орж байхдаа хэсэг коуч асуудал үүсэлээ. Тэгээд яг хийсэйгөө хүн машин механизм хэсэг гагнууртай коуч гагнууртай автын цэглэлтэй асуудалсаа гэж хэлдэг. Тэгээд энэ мэрэгчдийн хоорондоо харилцаа ойлголттой байдаг. Мэдээж талууд ингээд зургаад өгчөрсөн гэж байна. Сараа нэг өөр хийж чаддаг. Ахын шатны автын цэглэлний мэдээллийг хэрэгжүүлж ийм байхыг бас үздэг. За мэдээж бас сэргэлийн залуучуудаа энэ манай дуухан ажилласан. Үсдэг. Орой ингээд ажилласаа тарчаад өсөлтсөн. Өдөртөө 5,000 нэг хүмүүс 65 гэмүү хийждэг хүмүүс. Утас засаа юмсдаг хүмүүс тэрүүг нэмээ бас нэмэлт орлого
үнэстэй. Тэгэхээр чи яг хамгийн гол нь хүн болгоны заавч гагнорт авах гэж шаардлагатай шүү дээ. Хамгийн гол нь чи өөрөө юу зүйлтэй дуртай юм хүн хэлэхээр ойлгож гайхаад үнэс цалин мөнгөндөө хамт олон цалин мөнгөндөө бодсон шиг хамгийн гол нь дуртай ажил хийж чадчих. Тэр цалин мөнгөндөө ашиг болгож. За тэгэхээр таны хэлж байгаагаар болоод мэдээж тэ заавал одоо хүн машин өвгөөс нь хамт авсан компьютер таасан гэж хэлэхгүй. Та магадгүй бас сонирхоо сурч болж юм. Эсвэл өөрийнхөө сонирхлыг дээшлүүлээд бас мэрэгшиж болж юм гэж хэлж байна шүү дээ. За тэгэхээр бас нэвтрүүлэг маань өндөрдөж байна. Тэгэхээр нэвтрүүлгээ тэгсэж та яг хүн машин механизм операторчоор магадгүй машин механизмтай ажиллах хүнд одоо энэ уурхай савталтаа орохыг хүсэж байгаа, эрмэлзэж байгаа, сонирхож байгаа. Тэ олон залуучууд байгаа шүү дээ. Тэрийн залуучууд хандаж зөвлөхөөс уриалга хүрхгүй гэж байна. За шинэ он хэлсэн 2020 он хэлсэн. Ер нь яг нөгөө альва юм хөгжиж шүү дээ. Янз бүрийн машин механизм техник гараад ирсэн. Нэр хүн бол ер нь альва техникүүд зөвлөөртэй тэ альва техникүүд барьж чаддаг. Бүгдийг нь барих нь байсан. Тэр ихэд хаачсан бас техникийн зөвлөлт нэр хүн ер нь саад доошнор техник транспорт. Тэр гол сонгох процесс үзээрээ заавчгүй эксперт коучлаас амар мэрэгчтэй хоёулж энэ мөчтэй байх уу гэдэг талаараа хамгийн гол нь техник дуртай байх нь манай хүн сонгох манай талаар ингэж нэлээд. Наачтай нэг асуудал байна. Тэр маань одоо хүмүүс ихтэй одоо яг ерөнхий одоо би ч өөрөө ерөнхий болчихсон. Хүн машин механизм дээр тэгээд гэж байдаг. Коуч гэдэг тэр нэг санаг манаг гэж ярьдаг. Тэгээ гэдэг л бол. Тэгвэл бас чинь дотор маш их төрлөлтэй одоо коуч таагаад. Тэгвэл энэ төрлүүдийн талаар тодорхой мэдээ. За тухайн хүн машин механизм. За ямар уурхад ажиллаж байгаас шалтгаална ил уурхаан, дад уурхаан за мэдээж хүнд машин механизм гэхээр уурхаан машин механизмаар ажиллахгүй энэ айгүй олон том хэлбэр. Тэгэхээр эндээсээ уул уурхаан зам барилгын гэж бас өөр болоод за газар тариалгын байж болно магадгүй зэрэг тайны айгүй олон төрөлтэй. За уул уурхаан гэх юм бол скаутер байна, коуч байна, грейдер байна, дамп байна, за шоор үгүй амбултозер байна. За скрейпер, за кран зөндөө олон машин байна. Тэгээд ерөнхийдөө ажлын байран дээр гарсан манаас багшнараас экскаватор болсон залуучууд багшаад грейдер рүү бариас орчихлаа. Грейдер гэсэн юм. Грейдер рүү бас одоо баттай болмоор ингээд сэргэлэн байж чадах юм бол дотроо хөрөө явж байгаа байхгүй. Тэгээд хүн болгон одоо бүгдийг нэг байх байсан. Ер нь зүгээр чи өөрөө сурах хэрэгтэй юм. Сурыг гэж эрмэлж байгаа юм шиг хүн цагдаа тавьдаг. Олон техник бариад ингээд эргээд автаа авч байгаа. За тэгэхээр бол ямар нэг техникийг бариад одоо ялангуяа энэ машин механизм барилгач техникийн том оврын техникүүдийг бариад сурна гэдэг дараагийн бас техникийг барих өөр нь гэж ярьдаг шин тийм байна. Тэгэхээр яг энэ бичлэгийн маань одоо ялсан үзэж байгаа залуучууд донд маань магадгүй эмэгтэй хүмүүс байж болно. Хүн машин механизмын оператороор магадгүй машин механизм барьж одоо энэ чиглэлээр сонирхолтой зөвлөлтөд өгдөг ч гэсэн хамаагүй манай сургалтын бидний үйл хаалга таны өмнөөс нээлттэй болно. Тэгээд шулаан сургалтын төв шулаан стейжээр дамжуулан явуулдаг. Ялсан зөвлөлт маань шулаан сургалтын төвийн мэргэжлийн оператор хэлтний багш Ариун Баяр манаас танд баярлалаа. Тэгээд та бүхэндээ дараагийн